Се. За, Аска маань. За, энэ нэвтрүүлгийг сайн хийчихвэл магадгүй оны шинэ нэвтрүүлэг болох юм билүү те? Хамгийн эхний дугаар гэдэг чинь хамгийн чухал байдаг гэж байгаа юм шүү дээ. Тэ. Хоёулаа сайн хичээнэ шүү те. За, гоё шүү, баярлалаа. Хувцас яаж юм? Зүгээр зүгээр зүгээр. За. За, явах уу? Эхлэе. 3 2 1 явлаа. Ээ, сайн байцгаана уу үзэгчид ээ. SB телевизийн Гэнэтийн од нэвтрүүлгийн хамгийн эхний дугаар танай гэрийн хойморт хүрэхэд бэлэн болсон байна. Гэнэтийн од нэвтрүүлгийн хамгийн гол зорилго нь олонний танил од хүмүүс жирийн нэгэн айлд зочлон очдгоороо хамгийн гол онцлог нь байдаг юм а. Тэгвэл манай өнөөдрийн хамгийн эхний дугаарт эрхэмсэг хатагтай pop дуучин Тиана хүрэлцэн ирсэн байна. Хатагтай Тиана! Ай. Тэр камер. Сайн байцгаана. Сайн байна уу? За. Сайн байна уу, Тиана эгч? Өнөөдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Тиана эгч, та жирийн нэгэн айлд очих гэж байна. Сэтгэл ямар байна? Оо, маш өндөр. А, Тиана эгч, ийм байна. Та бас олонний танил од хүн гадуур дотуур явж байхад тийм ээ. Амьтан хүн татаж чангаагаад гарын үсгээ өгөөч гээд ядаргаа болно биз? Одоо миний заяа юм даа. За, тийм дээ. Таны заяа юм даа. Тий, одоо тэгж явах нь одоо миний хохь гэх үү дээ. За, тийм дээ, бас тийм ээ. Олонний танил байх чинь бас хэцүү байдаг байх. Энэ айлын байгаа маа, Тиана эгч. Ийш орох уу? Энэ араас одох юм залуу чи. Үй. Чи миний шидэн үзүүг авах. Нүрийг авал та чи. Нүрийг авдгүй юм уу? Яна, бид хоёр нөгөө эхний дугаараа хийж байгаа. Хэн хэн бас шинэ байгаа. Тэгээд телевиз үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Аа. Тиана чи энэ айлын байгаа маа орох уу? Одоо хамгийн сонирхолтой хэсэг эхлэх гэж байна. Одоо энэ айлын хүмүүс намайг хараад яаж шоконд орохыг харцгаая. Тийм ээ, эрхэм үзэгчид ээ, SB телевиз гэнэтийн од нэвтрүүлэг энэ айлыг хэрхэн шоконд орохыг хамтдаа харцгаая. Та нар уг нь хамгаалт авчрах ёстой байхгүй юу? Нэр. Одоо гарч ирээд үнсээ тэврээс авахгүй. Энэ талаар Одоо уйж болоод байвал би хэцүү байдалд орно шүү дээ. Тийм ээ. Энэ талаар бас бодсонгүй тий. Аа, бодсонгүй. Аа, за, эхлэх үү. Эхлэе. За. Эмбэ. Оо, сайн байна уу хаа. SB телевизээс явна. Хөтлөгч зэрэгхүү зураглаач баасан дорж нар байна. Наанаас хүс мүс хайваа ой. Тэр мэр хайхад юм яхад гоё. Тэр наана хайж болохгүй жон орцон цэвэрлсэн байгаа ч. Үгүй ээ хаа, та буруу ойлгоод шиг байна. Хөтлөгч зэрэгхүү зураглаач баасан дорж. Аа, хүний нэр юм уу? Тий ахаа. Ямар муухай нэртэй болсон вэ? Цэрэнхүү ах тий. Баасан ингэ Баасан дорж. Балиар нэр. Юу яагач ахаа, энэ нөгөө нэг юу яаж байгаа маа нэвтрүүлэг хийж яваа, та хаалга онгойлгочихгүй юу? Үгүй, би гэртээ ганцаараа айж айгаад байна. Ямар цуцуд байгаа юм билээ? Өчигдөр энэ манай доод талын айлыг шил өгөөч гэдэг хөргөн өрөвдөлтөй цагаар онгойлгосон нам цохиод хамгийн мэд дээрэмцэн гэж хэлж шин. Бас их марцсангүй юм аа. Яа. За, их чинь хэдий. Өө, нэрээ. Чамд юу ч онгойлгож өгөх вэ чи яавас. Сайн байна уу? Би pop дуучин Тиана байна. Хэн гэнэ? Пап дууч аа та нар Иесусийн шугамар яваа юм уу? Аа, тийм гудамар маяг цагаан сандал дээр зангиа өмсөөд цүнх үүрчээ тэгээд брюкэн дээр пүүз өмсөөд нэг сонин хувцаслаад явдаг болсон байдгийг. Үгүй ээ. Манайх буддын шашинтай айл. Тэр сүм өмдөл очиж пап дуугаад бол. Яна, хэзээ ч үнэмшихгүй байж шүү дээ. Намайг хаалга цохиод явж ирэхэд үнэмшихгүй байгаа байхгүй юу? Тийм бэ? Pop дуучин Тиана. Аа, pop дуучин гэдэг юм уу? Тийм, pop дуучин Тиана. Тина. Аа. За, би ёстой дуулаагүй болж. Би Nissan Tina гэдэг машин мэднэ. Би бол унаж байсан. Шок. Өвөл хөлчгөр ёстой хасдаггүй сонин машин байлээ. Яна, хөөрхий шоконд орчлоо. Үе. Ямар дуу дуулж исэн бэ? Яагаад вэ нөгөө өөр одоо хэлэнгүүт шууд мэднэ дээ, засан дээр ургасан сарнай. Чи гулгины хүүхдэд дуу юу? Юу? Цасан дээр сарнай угаад байхдаа яадаг ямар. А зүгээр яг цасан дээр хөлдсөн сарнай марнай гэвэл бас үгүй идэх юм шүү дээ чинь. Энэ нөгөө шоконд орсон болоод ухаан нь ажиллахгүй шүү дээ. Намайг гэж ерөөсөө мэдэхгүй байгаа байхгүй. Хаалгаа онгойлгоод намайг харч тэгэл та шууд ухаан алдаж ойчих болно. Аа, хаалга онгойлгоод нам цохиод ухаан алдах. Тэгэж гэмтэхгүй шүү харин. Зүгээр яг та нар бас цаана өөр орчинд очиод бол тэгээ эсвэл би бас хэдэн төгрөг хэрэгтэй бол би зүгээр хаалганы завсраар нэг ганц 2000 цаас шоргуул юм дээ. Оо яг. Явцгаа. Үгүй би нөгөө Тиана байна. Цасан дээр ургасан сарнай. Бас би харин танихгүй байна. Би чи намайг хаалгаа онгойлгоод харчихдаа тэгвэл чи намайг танина л даа. Үгүй онгойлгохгүй. Үгүй чи би яг жинхэнээсээ Тиана байна. За чи харин намайг онгойлговол тань шүү. Энэ чи байрны дарга шүү дээ. Үгүй энэ зурагтын нэвтрүүлэг яваад байгаа байхгүй чи зүгээр хаалгаа онгойлгоод намайг харчих та. Аа, ямар нэвтрүүлэг явж байгаа надад ямар хамаатай онгойлгохгүй. Чи ямар сонин би Тиана байна гэж хэлээд байна шүү дээ чам. Би харин Тиана танихгүй байна Тиана. Унтраач наадхаа. Хөөе балаа! Онгойлгоод та мөн овшоо. Чи одоо юу гэдэг вэ өмнөөс хойш? Хэн бэ? Шалдан бацаач яах нь вэ? Аа, энэ харин үзмэрч Тиана юу юу? Та намайг халаатан дотор шалдан байгааг яаж мэдэж байгаа юм? Би холыг тогсоод байгаа юм гөлөг минь заа юу? Хой гөлөг! Гөлөг минь хаалгаа онгойлгох гэж шүү. Та намайг гөлгөө гэдэг нэртэйг яаж мэдэж байгаа юм? Энэ сонин дөрвөн хүний уулзалт болж байгаа юм байна. Гөлгөө Тиана тэгээд Зэк Баска. Тэгээ олыг тогсоод байгаа ч юм наад хаалгаа онгойл хаалга чи цөм зөхөн шүү. Яана ингэж онгойлгоогүй нь яг болж ингээ айдын хаалга ингээд өшиглөө зогсож байдаг одыг өстө хараагүй байна. Чи юм одоо хэн бэ чи хэн болгоод надад ингэж ярьж байгаа юм? Оо би харин Усны склад минь чи. Хой хаалгаа онгойлгох өмнөх нь овшоо бацаана. Бүгийн бол гүрчээ ууш. Яа хөөрхийдөө ингээд аа бүр нэлээд мяарцаад юм аа өөрөө. Айдын хаалга Одоо юм буцаад чи заяа. Хаалгаа онгойлгох чи юм уу? Онгойлгохгүй. Одоо чи чамайг муу бацаана чи хий чи. За алуулахаас өмнө би цагдаад дуудлаа. Чи цагдаа дууд заяа. Чамайг хараад харьцах нь надтай харьцах нь чамтай харьцах нь харин мөн овшоо заяа. Юу вэ чи юм одоо? Уучлаарай Тиана. Үгүй Тиана гэн яа юу яриад байгаа вэ? Тиана гэшээс уучлаарай. Юм уу? Яна уучлаарай. Тиана гэшээс. Аль байдлаар итгэж яа тэр уснуудаа. Харин тэгдэг байж. Яна уучлаарай Тиана гиш. Энэ нөгөө нэг ийм айдаг ёстой мэдсэн. Яна Тиана гиш. Энэхүү Тиана гиш энэхүү доод талын айл руу ороод нэг Юу нэ? Доод талын таньж магадгүй шүү дээ бас. Таних юм уу намайг тэд нар? Таньна би эсвэл би өмнөөс нь бэлдчихье. Редактор руугаа ярьчих. Тэгвэл Тэгээд ороо мэдүү. Нэг юм ууч явж гин болж гин гэж хэлээд танихгүй нэгэнд нь ойлгол заяо. За ойлголоо Тиана гиш. Юм айшин та хүн эвгээд баруулчихлаа. Ийм юм ёстой мэдсэнгүй. Энэ нөгөө нэг зурагт үздэг айл болов. Яг доош явгууд өгöd. За явцгаая. За яна на утсаа гаргаад тэр нөгөө хүн ярих бол болохгүй нь шүү дээ. Ийм нэгэн явдал X зүг Энэ бас Тэгээд телевиз үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Аа. Тиана гиш энэ айлын байгаа орох уу? Одоо хамгийн сонирхолтой хэсэг эхлэх гэж байна. Одоо энэ айлын хүмүүс намайг хараад яаж шоконд орохыг харцгаая. Тийм ээ эрхэм үзэгчид ээ SB телевиз гэнэтийн од нэвтрүүлэг энэ айлыг хэрхэн шоконд орохыг хамтдаа харцгаая. Та нар уг нь хамгаалт авчрах ёстой байхгүй юу? Одоо гарч ирээд үнсээ тэврээс авахгүй. Одоо уйж болоод байвал би хэцүү байдалд орно шүү дээ. Тийм ээ. Энэ талаар бас бодсонгүй тий. Аа бодсонгүй. За эхлэв. Эхлэе. За. Эм бэ? Оо сайн байна уу хаа. SB телевизээс явна. Хөтлөгч Цэрэнхүү зураглаач Баасан зорч нар байна. Наанаа шүүс мүсээ хайваа ой. Тэр мэр хайх юм яг гэдэг юм. Тэр наанаа хайж болохгүй ч орцон цэвэрлсэн байгаа ч юм. Үгүй ээ хаа та буруу ойлгох шиг байна. Хөтлөгч Цэрэнхүү зураглаач Баасан дорж. Аа хүний нэр юм уу? Тий ахаа. Ямар муухай нэртэй болсон бэ? Цэрэнхүү ах тий. Баасан ингэж Баасан дорж. Балиар нэр. Юу яагач ахаа энэ нөгөө нэг юу яаж байгаа маа нэвтрүүлэг хийж яваа та хаалга онгойлгочихгүй юу? Үгүй, би гэртээ ганцаараа айж айгаад байна. Ямар цуцуд байгаа юм билээ? Өчигдөр энэ манай доод талын айлыг шилэг өгөөч гэдэг хөөрхий өрөвдөлтөй цагаар онгойлгосон нам цохиод хамгийн мэд дээрэмдсэн гэж хэлж шин. Бас их марцсан юм аа. Яа. За за яг их чинь хэдий. Өө нэрээ. Чамд юу ч онгойлгож өгөх вэ чи яавас. Сайн байна уу? Би Ховдучин Тэна байна. Хэн гэнэ? Пап дуу аа та нар Иесусийн шугамар яваа юм уу? Аа тийм гудамар маяг цагаан самсаар зангиа өмсөөд цуг гүрчээ тэгээд брюкэн дээр пүүз өмсөөд нэг сонин хувцаслаад явдаг болсон байдгийг. Үгүй шээ. Манайх буддын шашинтай айл. Тэр сүм өмдөл очиж пап дуугаад бол. Яана хэзээ ч үнэмшихгүй шүү дээ. Намайг хаалга цохиод явж ирэхэд үнэмшихгүй байгаа байхгүй юу? Тийм бэ? Поп дуучин тийм үү? Аа поп дууч гэдэг юм уу? Тийм, поп дуучин тийм үү? Тийм ээ. Аа. За би ёстой дуулаагүй болж байна. Би Nissan Tina гэдэг машин мэднэ. Би бол унаж ирсэн. Шок. Өвөл хөлчгөр ёстой асдаггүй сонин машин байлээ. Цэнд очиод дуул. Тэгээ эсвэл би бас хэдэн төгрөг хэрэгтэй бол би зүгээр хаалганы завсраар нэг ганц 2000 цаас шоргуул юм мэдөө. Оо яг. Явцгаа. Үгүй ээ. Би нөгөө Тяна байна. Цасан дээр ургасан сарнай. Бас би харин танихгүй байна. Чи намайг хаалгаа онгойлгоод харчихдаа тэгвэл чи намайг танина л даа уулна. Үгүй онгойлгохгүй. Үгүй чи би яг жинхэнээсээ Тяна байна. За чи харин намайг онгойлгол таны шүү. Энэ чи байрны дарга шүү дээ. Үгүй ээ, үгүй энэ зурагтын нэвтрүүлэг яваад байгаа байхгүй чи зүгээр хаалгаа онгойлгоод намайг харчихдаа. Аа ямар нэвтрүүлэг явж байгаа надад ямар хамаатай онгойлгохгүй. Чи ямар сонин би Тяна байна гэж хэлээд байна шүү дээ чам. Би харин Тяна танихгүй байна Тяна. Унтраач наадхаа. Хөөе малаа! Онгойлгоод та мөн овшоо. Чи одоо юу юм аа өмнөөс хөөш? Хэн бэ? Шалдан бацаач яах нь вэ? Аа энэ харин үзмэрч Тяна юу юу? Та намайг халаатан дотор шалдан байгааг яаж мэдэж байгаа юм? Би холыг тогсоод байгаа юм гөлөг минь заа юу? Хой гөлөг! Гөлөг минь хаалгаа онгойлгох гэж шүү. Та намайг гөлгөө гэдэг нэртэйг яаж мэдэж байгаа юм? Энэ сонин дөрвөн хүний уулзалт болж байгаа юм байна. Гөлгөө Тяна тэгээд Зек Баска. Тэгээ холыг тогсоод байгаа ч юм наад хаалгаа онгойл хаалга чи цөм цохино шүү. Яана ингээд онгойлгоогүй нь яг болж ингээ айлын хаалга ингээд өшиглөө зогсож байдаг одыг ёстой хараагүй байна. Чи юм одоо хэн бэ чи хэн болоод надад ингэж харьцаж байгаа юм? Оо би харин Усны склад минь чи. Хой хаалгаа онгойлгох өмнөх нь овшоо бацаанаа. Бүгийн гүн чааш. Яа хөөрхийдөө ингээд аа бүр нэлээд мяарцаа од юм аа даа өөрөө. Айлын хаалга Одоо юм буцаад чи заяа юу. Хаалгаа онгойлгох чи юм уу? Онгойлгох Одоо чи чамайг муу бацаана чи. Хий чи. За алуулахаас өмнө би цагдаад дуудлаа. Чи цагдаа дууд заа юу. Чамайг хараад харьцах нь надтай харьцах нь чамтай харьцах нь харин мөн овшоо заа юу. Юу вэ чи юм одоо? Уучлаарай Тяна. Үгүй Тяна гэнэ яна юу яриад байгаа юм? Тяна ихээс уучлаарай. Юм уу? Яна уучлаарай. Яна ихээс. Аль байдлаар тэр яг юм уснуудаа. Харин тэгдэг байж. Яна уучлаарай Тяна ихээс. Энэ нөгөө нэг ийм байдаг ч ёстой мэдсэн. Яна Тяна ихээс. Энэхүү Тяна ихээс энэхүү доод талын руу ороод нэг Юу нэ? Доод талын таньж магадгүй шүү дээ бас. Таних юм уу намайг тэд нар? Таньна би эсвэл би өмнөөс нь бэлдчихье. Редактор руугаа ярьчих. Тэгвэл Тяна ороо мэдүү. Нэг юм ууч явж гин явж гин гэж хэлээд танихгүй нэгэнд нь ойлгол заяо. За ойлголоо Тяна ихээс. Юм аашин та хүн эвгээд орчихлоо. Ийм юм ёстой мэдсэгүй. Энэ нөгөө нэг зурагт үздэг айл болов. Яг доош явгууд тэгвэл. За явцгаая. За яна утсаа гаргаад нөгөө хүн ярих бол болохгүй нэ шүү дээ. Ийм нэгэн явдал.